Хамрын мантра. Хамрын мантрагаа эрчимтэй, зоригтой, эрч хүчтэйгээр дотроо даган хилээд сонсоорой. Би хамрын хөндийн өрөвслөөс бүрэн салахаар шийдсэн. Хазар дух хамрын ясанд барих хэрэггүй муу мэдээллээсээ салахаар шийдсэн. Би эрүүл болохоор шийдсэн. За би өөрийн дотоодод байгаа агуу дотоод хүчээ сэрээж байна. Сэр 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 миний агуу их ангаах илааршуулах дотоод хүч минь одоо сэрээрээ. Яг одоо сэрээрээ. Сэр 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 гайхамшиг эдгээх дотоод хүч минь сэрж миний Гамеровын хөндийд байгаа эдээд өрөвсөл муу мэдээллүүдийг минь салгаж өгч хайрлана уу? Миний дотоод турших агуу хүч минь ээ. Миний дотоод турших далд ухамсар минь ээ. Миний хамар хацар тухны хэсэгт байгаа бүх хэрэггүй муу мэдээллүүдээс намайг салгаж өгөөч. Би бүх муу бодол, муу зан, муу ааш зангаасаа бүрэн салсан билээ. Миний хамар нармайнд байгаа хэрэггүй муу мэдээллүүдийг, хэрэггүй муу энергийг салгахаар миний ангаагч дотоод хүч минь сэрсэн байгааг би мэдэрч байна. Би дотоод турших эдгэн илааршуулах хүчээр өөрийн хамар хатар нүүр духны хэсэгт байрлсан хэрэггүй муу мэдээллүүдээс салж эхэлж байна. Хэрэггүй муу энергиэсээ салж эхэлж байна. Би эрүүл боллоо. Би эрүүл сайхан хатар хамар нүүрний хөндийтэй боллоо. Яг одоо миний агуу дотоод хүч нүүрний минь эрүүлжүүлэх ажлыг эрчимтэй хийж эхэлж байна. Би бүх муу модлуудаа, муу зан авир, муу ааш, муу харилцан хандлагуудаасаа бүрэн салж би тэднийг явуулснараа хамрын хүний бүх өрөвсөл муу мэдээллүүдээсээ бүрэн салж байна. Би эрүүл сайхан хамартай боллоо. Яг одоо миний дотоод хүч ажиллаж, дархлааны эд эсүүд минь өсгөн лошруулж Гамеровын хөндий духны ясны нүүр хатрын хөндийд байгаа хэрэггүй муу мэдээллүүдээсээ, хэрэггүй муу бодлуудаасаа, хэрэггүй муу энергиудээсээ салахад минь надад тусалж байгаад би талархаж байна. Би эрүүл сайхан хамартай боллоо. Хамар минь эрүүл болж би эдгэрч байна. Би эрүүл сайхан болж байна. Цэвэр агаарыг хамраараа л би авч уушгаараа дамжуулан би бухтаа хүчил төрөгчөөр хангаж хамгийн чухал ажлыг хийдэг хамрыгаа би эрүүл болгож байна. Би хамар нармаанд хайртай. Энэ хүүл хамрынхаа ачаар би байгалийн эрч хүч цэвэр агаарыг бүрдэж хайрлагддаг билээ. Би хамар нармаанд хайрлуулан эрхлэн жаргаж өссөн билээ. Би эрүүл хамартай боллоо. Нөхцөл бололгүй хайрлан өсгсөн эцэгхээс минь заяасан энэ хүү хамар нармаанд би бүх хацартаа би хайртай. Би эрүүл хамар, эрүүл дух, эрүүл хацартай болж одоо талархаж байна. Өөрийгөө амгаач хүчийг би хамгийн сайнаар ажиллаж байгааг мэдэрч байна. Би эрүүл сайхан хамартай боллоо. Би эдгэрч байна. Би эрүүл байна. Нүүрний ясанд бэлэгдсэн намайг ухааруулсан, намайг сэхээрүүлсэн Гамеровын өрөвсөлтөө би талархаж байна. Ухаан оруулж намайг сэрээсэн эдээд өрслүүдээ би явуулсан байна. Миний дотоод турших агуу ер бусын гайхамшигт илааршуулах эдгээгч хүч маань ухааруулагч өвчний минь үдэн явуулж байна. Ид эдийн ажиллагаа хийсээр л байна. Би үүнийг мэдэрч байна. Эрчимтэй эдгэрч байна. Эрчимтэй эдгэрсээ. Би эрүүл боллоо. Би эрүүл сайхан хамартай боллоо. Би цоо эрүүл сайхан хамар нүүр духны ястай болсондоо талархаж байна. Хамар нармайныхаа нүүрнийхээ ясанд бэлэгдсэн. Хамар нармай нүүрний ясны хөндийд бэлэгдсэн хэрэггүй муу материцсан хар муу энерги бөөгнөрлөөс би бүрэн салж эхэллээ. Би эрүүл сайхан хамар Эрчимтэй нармайтай эдгэрч боллоо. байна. Эрчимтэй Би эрүүл эдгэрч боллоо. Миний хамар байна. эрүүл боллоо. Би өөрийгөө ангаач хүчээ би хамгийн сайнаар ажилуулж байгаагаа мэдэрч байна. Мэдэрч байна. Миний дотоод турших гайхамшигт анагаах хүч минь миний хамар нармайг тэр чигт нь эрүүл сайхан болголоо. Би эрүүл сайхан хамартай боллоо. Нүүрний ясанд бэлэгдсэн намайг ялаашуулсан, намайг сэхээрүүлсэн гамрит өвчнөдөө би талархаж байна. Надад ухаан өгч, намайг сэрээсэн эдээ төвслүүдээ би үдэн явууллаа. Би дотоод турших гайхамшигт, ер бусын гайхамшигт илаашуулах эдээгч хүч маань ухааруулагч өвчний маань үдэн явуулж ид шидийг ажлаа эрчимтэй хийсээр байна. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. Би эрүүл сайхан хамартай боллоо. Би эрүүл боллоо. Би эдгэрч байна. Би цоо эрүүл. Ямар сайхан хамар хатар нүүр духны ястай юм бэ? Би хамар нармаанд нүүрний ясанд бэхлэгдсэн хэрэггүй муу материараас, хэрэггүй муу энергиэс, хэрэггүй муу бодисоос бүрэн саллаа. Би эрүүл сайхан хамартай боллоо. Хамраан гомдоосон муу зам, муу бодол, муу энерги, муу хандлагаасаа салж бүрэн ухаацснаа. Би ухаачснаар би эрүүл сайхан хамрыг өөртөө авчирлаа. Үнэр мэдрүүлэх гайхамшигт хамраа гомдоосон муу зангаас аль хэдийн салсан байна. Энэ сайхан хамраараа амьсгалыг ертөнц хорвоогийн хамаг сайхан үнэр цэвэр агаарыг, амтд хоолны үнэрийг, амт цайны үнэрийг, амттай сайхан жимсийг, амттай сайхан Хоол хүнс үнэртэй усыг бүх сайхан бүтээгдэхүүнийг би үнэлдэг билээ. Үүнийг нь би таашаа мэдэрдэг билээ. Үүнээс маш их таашаал авдаг билээ. Энэ сайхан таашаалыг өгдөг хамар минь эрүүл боллоо. Би эрүүл боллоо. Ямсын үнэрийг би сайхан муухай гэлгүй үнэртдэг болсон. Намайг ертөнц хорвоогоос намайг хайрлан надад өгөх бүхий сайхан үнэрийг би одоо илүү их таашаа мэдэрч хүлээн авчлаа. Би эрүүл хамартай боллоо. Би эрүүл сайхан хамар нармайтай боллоо. Миний нүүрний яс, миний духны ясны хэсэг эдээ дүрсэл муу мэдээллээс салж маш сайхан эрүүл болсонд би дадлахаж байна. Хэрэггүй муу мэдээлэл, хэрэггүй муу бодлоос үүссэн материалсан тэр хар энерги та нарыг минь удаан гомдооч, удаан зовоосон бол эд эрхтэн уучлаарай, хамар минь уучлаарай, хазар духны яс минь уучлаарай. Би хэрэггүй мэдээллээсээ та бүхний бүрэн салах болно. Би эрүүл хамартай боллоо. Би хамар нармайнд байгаа хэрэггүй мэдээллүүдээ бүрэн явуулж чадлаа. Би эрүүл, би эрүүл, би эрүүл сайхан хамартай. Эрчимтэй эдгэрлээ. Би эрчимтэй эдгэрлээ. Эрчимтэй анагаах дотоод хүч минь эрчимтэйгээр миний үнэр гэж гайхамшигт мэдрэмжийг өгдөг хамрын минь цоо эрүүл сайхан болголоо. Миний сайхан хамар хорвоогийн бүх үнэрийг танин мэдэрч зүрхийг нь баярлуулдаг билээ. Бас сэтгэлийн минь жаргаадаг билээ. Оюун ухааны минь сэрэг сэрүүн болгодог билээ. Энэ сайхан үнэрийн ачаар би ажлаа урамтай хийдэг байсан билээ. Би хамранд хайртай, хамар нармаанд хайртай. Би энэ л хамрынхаа ачаар хорвоогийн бүх үнэрийг танин мэдэрч зүрхээн баярлуулдаг. Би энэ л энэ хамрынхаа ач буянаар сэтгэлийн жаргал цэнгэл эдэлдэг билээ. Тийм ээ. Үнэр бол хүнд маш сайхан мэдрэмж өгдөг. Би үнэрийг сайхан муухайч гэхгүй, ялахгүйгээр хүлээн авч, хүлээн зөвшөөрч ямар ч үнэрийг үнэртдэг гайхалтай хамраа эрүүл болголоо. Би энэ л хамрынхаа хайраар оюун ухаан наас ирээж хийж бүтээх эрч хүчээ олж авдаг билээ. Би энэ л хамрынхаа ерөөл үүргээр бүхнийг хайрлагч Энэрэнгүй сэтгэлээ тээдэглээ. Би эрүүл хамартай боллоо. Би эрүүл сайхан хамар нармайтай боллоо. Миний духны эсэх, миний хамархан хацрын Гомеровын үндэ минь тэр чигтээ эрүүл сайхан боллоо. Би энэ л хамрынхаа тусламжтай эрүүл чиглэг тансаг цэвэр агаарыг байгалийн эрчим энергийг мэдэрч баясдаг билээ. Энэ сайхан баяслалыг надад өгөх харамгүй өгчөөсөн хамар нармаандаа би хайртай талархлаа. Би хамар нармайгаа эрүүл болголоо. Эрчимтэй эдгэрч, эрчимтэй эрүүл боллоо. Би хамраа гомдоосон муу бодлоо явуулж чадлаа. Би хамраа хайрлан инхрийлэх боллоо. Би эрүүл боллоо. Би эрчимтэй эдгэрч байна. Би эрчимтэйгээр хамар нармайгаа эрүүл болголоо. Энэ л сайхан амраараа цэвэр агаар аргалын сайхан утаагаар зүрхээрээ сэтгэлээрээ мэдэрч Монгол эх орноороо бахархан бадрангүй хайрыг, бадрангүй талархлыг, бадрангүй онгошлыг авч таашаад өглөө. Энэ сайхан онгошлыг өгсөн хамар нармайндаа би хайртай. Хамар минь эрүүл боллоо. Би хамар нармайгаа эрүүл сайхан болголоо. Эрчимтэй эдгэрч байна. Эрчимтэй эдгэрч байна. Би хамраараа бахархаж байна. Би эрүүл сайхан хамартай боллоо. Би цоо эрүүл хамрыгаа цаан авлаа. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. Баярлалаа ангаах хүч минь. Би эрүүл сайхан боллоо. Эрчимтэй ажиллаж байгаа ангаагч хүчэндээ би талархаж байна. Би яг одоо эдгэрч байгаа мэдэрч байна. Би яг одоо эрүүл сайхан хамар нармайтай хацар нүүрний ястай болсондоо талархаж байна. Миний дархлааны эсүүд булиглан миний хамар нүүр духны бүх эд эсүүдийг эрчимтэй ангаан эдгэж байна. Миний хэрэггүй муу мэдээллүүдийг, хэрэггүй муу энергийг цэвэрлэж байгаа дотоод далд хүчэндээ би талархаж байна. Би эрүүл хамар, эрүүл нармайтай, эрүүл хацрын ястай, эрүүл духны ястай. Би бол эрүүл. Би эрүүл. Тал дотоод хүчэнд баярлалаа. Дархлааны эдгээч эсүүд нь та нартаа ч бас баярлалаа. Миний сайхан мах бодыг сайхан үнрээр жаргагч, сэтгэлийн таашаалыг өгч хамар минь өдөр өдрөөр эрүүлжж байгаад би баярлж байна. Эрүүл болж эрчимтэй эдгэрч байгаа миний энэ сайхан хамар цаг цагаар эрүүлжж байгаад хэрэггүй муу мэдээллүүдээс хором хормоор салж байгаад хэрэггүй муу бодисоосоо секунд секундээр салж байгаад би талархаж байна. Би эрүүл боллоо. Би эрүүл сайхан хамартай боллоо. Би эрүүл сайхан хацрын духны ясуудтай боллоо. Миний үнэр мэдрүүлэгч гайхамшигтай сайхан хамар нармай минь их эцгээс анх төрсөн тэрл үедээ эргэн очлоо. Би бүрэн эрүүл хамартай боллоо. Хүүхэд нас шигээ цоо эрүүл болж байгаа хамар нармайндаа баярлалаа, баярлалаа, баярлалаа. Би эрүүл сайхан хамартай боллоо. Миний сайхан дотоод хүч сэрэм дархлааны эсүүдийг үйлдвэрлэн хайраараа намайг ивэж эд эсүүдийг минь жаргааж эдгэж байгаад би баярлж байна. Би эрүүл байв. Би эрүүл эрчимтэй эдгэрч хамар нармайгаа эрүүл болголоо. Хамар нармай нүүр духны ясанд хадгалуулсан хэрэггүй муу мэдээллүүд бүрэн илааршин эрүүл болсон байгааг би мэдэрч байна. Би цоо эрүүл хамартай боллоо. Би эрүүл, би эрүүл. Би эрчимтэй эдгэрсээр хамраа эрүүл боллоо. Уулас хайрхнуудынхаа хайр ивээлээр буян эрөөлөөр дэмжлэг хайраар би хамрад байгаа муу мэдээллээсээ бүрэн саллаа. Уулус хайрхнуудынхаа хайр ивэл дэмжлэг туслалцаагаар сайхан энергийн хүчээр хамрад байгаа муу мэдээллээсээ би бүрэн саллаа. Би эдгэрч байна. Би эрүүл боллоо. Лусын 8 ээж туул голын хороо хариу эрчимнээр миний хамрын хүчин бүрэн сарж байгаа би талархаж байна. Тусын 8-нд туулгалынхон ариун хүч эрчим энергийн дэмжлэгээр би одоо хамард байгаа муу мэдээллүүсээ бүрэн салсандаа баяртай байна. Эрчимтэй эдгэрч байна. Эрчимтэй эдгэрсээр хамар минь эрүүл боллоо. Би нар сарны ер бусын агуу хайраар, ер бусын хүч хэдээр хамар нүүрний ясанд хадгалагдсан ухааруулагч муу мэдээллүүдээс тавьж явууллаа. Нарандаа талархъя. Би эрүүл сайхан хамартай боллоо. Би эрүүл сайхан хамартай боллоо. Би эрүүл, би эрүүл, би эрүүл. Үр хүүхдийнхээ заяа буйнаа би эрүүл хамар, эрүүл нүүрний ястай, эрүүл тухны ястай боллоо. Би үр хүүхдийнхээ хүч нэргээр эрүүл сайхан нүүр ам амар тай боллоо. Би эрчимтэй эдгэрч байгаа талархаж байна. Би эрхэмдээд өвгдээд эцэг эхийнхээ ач өрөөлөөр эрүүл хамар нармайгаа эргэн авч чадлаа. Өвгдээд ээж аав та бүхэндээ талархлаа, баярлалаа гэлээ. Би эрүүл, би эрүүл, би эрүүл болсон. Би эрүүл сайхан амартай болсондоо баяртай байна. Амар нармай хацрын ясны хүндий духны ясанд бэлэгдсэн хэрэггүй муу мэдээллүүдийг, хэрэггүй муу бодисуудыг, хэрэггүй муу энергиудыг би өөрийн дотоод хүч, өөрийн ангаач хүчээрээ эрүүл болсондоо талархаж байна. Баярлалаа, баярлалаа. Би эрүүл хамартай боллоо. Би эрүүл, би эрүүл, би бүрэн эрүүл хамартай боллоо. Би бүрэн сайхан эрүүл хамар нармайтай болсондоо талархаж байна. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. Би эрч хүч энерги өгөгч үнрээрээ бүхнийг мэдрүүлэх гайхамшигт сайхан хамраа орж авсандаа баяртай байна. Би хамар нармай нүүр тухны хацрын яснуудтай хайртай. Би хайрлан талархъя. Уучлаарай та бүхнийгээ хэрэггүй мэдээллүүдээр энэ олон жил бүрхээж муу үнэрт умбуулж та бүхнийгээ зовоосонд уучлаарай. Би эрүүл сайхан болголоо та бүхнийгээ. Эрүүл болсон хамар нармайнд баярлалаа, баярлалаа, талархлаа, талархлаа. Дотоод идрүүлэх ангаах хүч ажлаа маш сайн хийж цоо эрүүл хамар нармайг надад өгсөн талархаж байна. Миний дотоод хорших агуу хүч дар тухамсартай баярлалаа, баярлалаа, баярлалаа.